Оройн төрөөзөгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Дэлхийн эмч нарын өдрийг өгтөн эрдэм шинжилгээний онол практикийн баг хурлыг зохион байгууллаа. Нийгмийн даатгал гар утасны аппликейшнийг иргэдийн утсанд суулгах аяныг өрнүүлж байна. Улс аймгийн иргэд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосон хэмжээнээс 3 дахин их давс хэрэглэж байна. Хүн ам орон сууцны тоолгын төвийн бүсийн сургалт эхэллээ. Би жингээ асмараар 3 тэмцээний ялагч нар шагналаа гард навлаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилтээс эрүүл мэндийн газар хамтран Дэлхийн эмч нарын өдрийг өгтөн эрдмийн товчон 2019 онол практикийн баг хурлыг амжилттай зохион байгууллаа. Тус хуралд өнгөрсөн жилүүдэд нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн газрын эмч мэрэгчлэтнүүд илтгэл тавьдаг байсан бол энэ жил 18 сум 4 өрхийн эрүүл мэндийн төв хувийн хэмжээний эмнэлгийн эмч мэрэгчлэтнүүд илтгэл тавьж оролцлоо. Аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хилтээс эрүүл мэндийн газар хамтран Улс аймагт их эмчийн салбар өсөж хөгжсөний 88 жилийн Дэлхийн эмч нарын өдөр баруун бүсийн аймагуудын эрүүл мэндийн байгууллагын эмч мэрэгчлэлтний онол практикийн баг хурлыг өгтөж эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, нотлогоонд сүрэлсэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх, бүтээлч сэтгэлгээг хөгжүүлж эмчилгээ онцлогоонд гарч буй тэргуун туршлагыг дэлгэрүүлэх, эрүүл мэндийн салбарын тулгамдж байгаа асуудлыг ил тод гаргах, орон нутгийн асуудлыг цаашлаад эрүүл мэндийн яамд уламжлах зорилготой эрдмийн товчон 2019 онол практикийн баг хурлыг амжилттай зохион байгууллаа. За өнөөдөр аймгийн засгийн тамгын газрын нийгмийн бодлогын хилтээс эрүүл мэндийн газар хамтраад олон улсын эмчрийн өдрийг тохиолдуулан эрдэмчлэмний баг хурал эрдмийн чуулганыг олол зохион байгуулж явуулж байна. За энэ удаагийн эрдмийн чуулганы онцлог бол Улс аймгийн эрүүл мэндийн салбар тулгамдж байгаа асуудлуудыг ил тод гаргаж аймаг орон нутгийн түвшинд асуудлуудыг тавих, мөн эрүүл мэндийн яам тавих ийм зорилготой Улс аймгийн эрүүл мэндийн салбарт тулгамж байгаа асуудлууд, өвчлөл, эндэгрэл, түүний өнөөгийн байдал цааш давах харамжны талаар манай эмч мэрэгчлүүд өнөөдөр илтгэлээ тавьж байна. Өнөө жилийн бас нэг онцлог бол энэ хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд, за өрхийн эрүүл мэндийн төв, сумнуудын эмнэлэг, аймгийн нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн газруудын эмч мэрэгчлүүдээс нийт 21 илтгэл тавигдаж байна. За удахгүй 7 сард Улс аймагт баруун таван аймгийн эрдмийн чуулга уулзалт болно. За энэ уулзалтаар бид нар эдгээр илтгэлүүдээс шалгарсан илтгэлүүдээ хэлэлцэж ингэж явах юм. Мөн 4 сарын 10, 11, 12-нд сувжигчдын баярын өдрийг тохиолдуулаад мөн сувжигчдын ажил мэргэжлийн уралдаан, сувжигчдын сургалт, сувжигчдын онол практикийн баг хурлыг бас хийж бас энэхүү эрдмийн чуулганд оролцуулахаар бид нар төлөвлөд ажиллаж байна. Энэхүү арга хэмжээнд өнгөрсөн жилүүдэд аймгийн нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн газрын мэрэгчлэтнүүд оролцдог байсан бол энэ жил 18 сум 4 өрхийн эрүүл мэндийн төв хувийн хвшлийн эмнэлгүүдээс эмч мэрэгчлүүд оролцож эмнэлгийн тусламж үйлчилгээ, нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, эмчилгээ онцлогоонд нэвтрүүлсэн шин туршлага, арга барил сэдвийн хүрээнд 21 илтгэлийг тавьсан юм. Эрдмийн товчон 2019 онол практикийн баг хурлын илтгэлээс цус цусан бүтээгдэхүүний эмнэл зүйн хэрэглээнд хийсэн судалгаа сэдвээр их эмч Нандин баярын илтгэл тэргүүлж Улс аймгийн 2017-2018 оны дутуу төрөлт, дутуу төрсөн нэрийн өвчлөл, эндэгдэл, түүнд үзүүлж буй тусламж үйлчилгээний өнөөгийн байдал сэдвээр их эмч байгаль магийн илтгэл дэд байранд Улс аймгийн сурагчдын дунд амьсгалын замын халдвараас сэргийлэх эрүүл ахуйн зарим мэдлэг хандлагыг үнэлхэн сэдвээр эрүүл мэндийн газрын мэрэгжилтэн Наранбатын илтгэл 3 дугаар байр эзэлсэн байна. Дараагийн мэдээ 2019 оныг нийгмийн даатгалын ерөнхий газраас танд ойрхон найрсаг үйлчилгээний жил болгон зарласантай холбогдуулна. Аймгийн нийгмийн даатгалын хилтээс олон үйл ажиллагааг шат дараалтаа зохион байгуулж байгаа. Үүний нэг нь 3 дугаар сарын 20-ноос эхлэн 4 дугаар сарын 20 хүртэл нийгмийн даатгалын гар утасны аппликейшнийг иргэдийн утсанд суулгах аяныг өрнүүлж байна. Нийгмийн даатгалын ерөнхий газраас 2019 оныг танд ойрхон найрсаг үйлчилгээний жил болгоно зарласантай холбогдуулна. Иргэдэд нийгмийн даатгалын мэдээллийг түргэн шуурхай хүргэх ажлын хүрээнд энэ онд нийгмийн даатгалын аппликейшнийг хэрэглээнд нэвтрүүлж эхэлсэн юм. Энэ хүрээнд нийгмийн даатгалын хилцээс 3 дугаар сарын 20-оос эхлэн сарын хугацаатай иргэдийн утсанд нийгмийн даатгал аппликейшнийг суулгаж байна.
За нийгмийн даатгалын салбараас 2019 оныг танд орхон найрсаг үйлчлэгийн жил болгон зарласан байгаа. За энэ жилийн хүрээнд бид нар одоо нийгмийн даатгалаас үзүүлж байгаа үйлчлэгийг аль болохоор шуурхаар түргэн за үйлчлэгээ цахимжуулсан иргэдийнхээ цаг хугацааг нэмсэн ийм чанартай үйлчлэгээ хүргэхэд бол одоо гол анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. За энэ онд нийгмийн даатгалын аппликейшн бол одоо нэвтэрсэн байгаа. Иргэд даатгалагч маань одоо хэрэглээд эхэлсэн байгаа. За энэ нийгмийн даатгалын аппликейшн гэдэг маань бол энэ дотор дандаа тухайн одоо даатгуулагчтай иргэдтэй холбоотой мэдээлэлүүд багтаасан ийм аппликейшн байгаа. Тухайлбал одоо өөртөө холбоотой нийгмийн даатгалын шимтгэлээ төлсөн байна уу, үгүй байна уу, тэтгэмж авах хэрэг үүсч үү, тэтгэврт гарах хэрэг үүссэн байна уу. За миний нэрийн дансад одоо хэдэн төгрөг хуримтлагдсан байна, хэдэн төгрөгийн үлдэгдэлтэй байна. За мөн нийгмийн даатгалын хууль тогтоомжийг бас авах одоо ийм боломжтой ийм аппликейшн байгаа. За энэ аппликейшны үйлчлэгээ маань энэ жил өргөжөөд одоо энэ аппликейшнээрээ дамжуулаад нийгмийн даатгалаа шимтгэл төсөл лавлгааг авах юм боломжтой болж байгаа. Тийм ээ одоо тухайн даатгуулагч маань цаг хугацаа орон зайны одоо хязгаарлалтгүйгээр одоо тийм ээ интернет орчинд хэвлэх одоо төхөөрөмжл байх юм бол одоо өөрийнхөө тийм ээ нийгмийн даатгалын лавлгаагаа хэвлээд тэгээд энэ лавлгаагаар одоо Монгол улсын хэмжээнд одоо хаач одоо үйлчлүүлэх юм боломжтой болж байгаа. За энэ ажлын хүрээнд бид нар одоо 3 сарын 20-наас 4 сарын 20-ны хугацаанд бол нийгмийн даатгалын аппликейшн одоо иргэддээ суулгаж ийм аяны өрнүүлсэн байгаа. Тэгээ энэ аяны хүрээнд иргэд маань манай нийгмийн даатгалын байгууллагаас одоо энэ аяныхаа хүрээнд айл болохоор олон даатгалагч иргэдийг хамруулж гар утсанд нь ухаалаг утсанд нь энэ аппликейшнгаа суулгаж өгöd зааварлагын ажлыг бол хийж зохион байгуулалт хийж байгаа. За иргэдээ маань хувьд бол одоо 19 сумын манай нийгмийн даатгалын байцаагч нар дээр очиод одоо хилцээр аймагт өдөр бол нийгмийн даатгалын хилцээр ирээд энэ гар утасны аппликейшныг утсандаа суулгаад одоо энэ үйлчлэгээр үйлчлүүлэх юм боломжтой байгаа. Даатгуулагч энэхүү гар утасны аппликейшнийг ашиглан өөрийн нийгмийн даатгалын шимтгэл төлөлт, нийгмийн даатгалын сангаас гаргуулсан зардал төлбөр, нийгмийн даатгалын үйлчлэгээ болон нийгмийн даатгалын тухай хууль тогтоомжийн талаар мэдээлэл авах боломжтой юм. Мөн нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн лавлгаа хаанаас ч авах боломж иргэдэд бүрдэж байгаа юм а. Сумын иргэд тухайн сумынхаа нийгмийн даатгалын мэргэжилтэнд хандан гар утасны аппликейшнийг утсандаа суулгуулах боломжтой юм а. Дараагийн мэдээ. Давс хэтрүүлэн хэрэглэсний улмаас дэлхийн хэмжээнд жилд 1.7 сая хүн зүрх судасны өвчлөлийн шалтгаанаар нас барж байна. Монгол улсын хүн амын нийт нас баралтын 77%-ийг халдварт бус өвчин эзлэж байгаа нь дэлхийн хүн амын нас баралтаас 6 дахин өндөр байгаа юм а. Манай аймгийн хувьд баруун аймагуудаас хамгийн их давс хэрэглэдэг бөгөөд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосон хэмжээнээс 3 дахин их давс хэрэглэж байна. Монгол Улсын засгийн газрын 353 дугаар тогтоолоор батлагдсан давсны хэрэглээг бууруулах үндэсний стратегийг 2012 оноос эхлэн хэрэгжүүлж эхэлсэн байдаг. Хүн амын дундх давсны хэрэглээг бууруулах зорилгоор хүнсгэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас 2019 оноос эхлэн давс бахта бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжиж уран дор, давс бахта талах гүрлэн бүтээгдэхүүн, давс бахта махан бүтээгдэхүүн, давс бахта нойшлсон ногоо, давс бахта хоол, давс орлуулагч хүнсний шин жор технологи, давсны зохистой хэрэглээг дэмжигч байгууллага давс бахта хоол үйлдвэрлэгчийг шалгууруулахаар болсон юм а. Монгол Улсын хэмжээнд бол давсны хэрэглээг бууруулах улсын стратеги 2015 оноос бол хэрэгжиж ирсэн байгаа. Энэ 2 дугаар шат нь бол давс бахта бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжих гэсэн аян нь бол 2019 оноос бол эхлээд одоо 1 сард битгэд нээлттэйгээд үйл ажиллагаа эхлэх явж байгаа. Энэ хугацаанд бол тухайн давсны одоо найрлах бүтэц дээр нь яажуулсан давсны байдал дээр нь иргэд аж ахуй нэгж тоол хүнсэнд хэрэгжилж байгаа давсны бүтээгдэхүүний хүнсний бүтээгдэхүүн хоол үйлдвэрлэлийн давсны хэрэглээ хэр байгаа дээр бол одоо тандал судалгаа шинжилгээ бол хийгдэж байгаамаа. За энэ үйл ажиллагаатай холбогдуулна Монгол Улсын даяар болохоор одоо 19 онд бол аймагуудад 6-8 нацаар аж ахуй нэгжүүдийг бол шалгаруулах юм аян бас өрнөж байгаа. Энд нь болохоор махан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн давс бахта махан бүтээгдэхүүн үйлдвэрлэл, давс бахта талах гурлан бүтээгдэхүүний үйлдвэрлэл, давсыг орлуулагч шин технологи гэсэн мөн
давс багтаа бүртгүүлэх дэмжигч байгууллага гэх мэтлэн ийм 6 номинастай ийм үйл ажиллагаа явагдаж байгаамаа. За энэ нь болохоор үйл ажиллагааны одоо ерөнхий үйл ажиллагааг хүмүүсгүүдэд чон газар зохион байгуулж байгаа. Энэ тухайн үйл ажиллагаанд оролцож байгаа аж ахуйн нэгжүүдийг нь бол бүртгээд мөн тэнд оролцож байгаа аж ахуйн нэгжийн одоо ямар бүтээгдэхүүнээр оролцож байгаа нь тэр бүтээгдэхүүнийхэн давсан дээр хэмжин тавих үйл ажиллагааг бол манай мэргэжлийн хэлтийн байгууллагаас зохион байгуулж байгаамаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэг хүн хоногт дунджаар 5-аас 6 грамм давс хэрэглэх зөвлөмж гарсан байдаг. Гэвч Монгол улсад 2.5 дахин их байдаг. Давс хэтрүүлэн хэрэглэсний улмаас дэлхийн хэмжээнд жилд 1.7 сая хүн зүрх судасны өвчлөлийн шалтгаанаар нас барж, Монгол улсын хүн амын нийт нас баралтын 77%-ийг халдварт бус өвчин эзлэж байгаа нь дэлхийн хүн амын нас баралтаас 6 дахин өндөр байгаа юм а. Манай аймгийн хувьд баруун аймагуудаас хамгийн их давс хэрэглэдэг бөгөөд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосон хэмжээнээс 3 дахин их давс хэрэглэж байна. Ер нь бол давсны хэрэглээ улсын дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөсөнд бол нэг хүн хоногт дунджаар 5 грамм давс хэрэглэх зөвлөмж байдаг. Гэтэл манай Монгол улсад болохоор дунджаар нэг хүн 11 грамм давсыг хэрэглэж байгаа. Буюу дэлхийн эрүүл мэндийн зөвлөмжөөс 2 дахин их хэмжээ хэрэглэж байгаа юм юу байдаг. Хэрэглээтэй байдаг. Тэгэхэд баруун аймаг буюу манай Хувс аймаг ялангуяа бүр нэг хүн дунджаар 17 грамм давс хэрэглэж байгаа буюу дэлхийн эрүүл мэндийн зөвлөмжөөс 3 дахин их хэмжээний давсыг хэрэглэж байгаагаараа бас энэ стратеги одоо зайлшгүй гарах юм нөхцөл нь болоод байгаа маа хэрэгжүүлэх шаардлагатай болоод байгаа. За давс багтаа бүтээгдэхүүн их хэмжээгээр хэрэглэснээр хүний биед ямар сөрөг нөлөөлөл үзүүлдэг юм бэ гэхээр мэдээж давсны илүүдлээсээ шалтгаалаад давс жойрын мөчлөг орчин болохоор янз бүрийн одоо хелике бактери муу бусад хордлого ийм өвчлүүд үүсгэх юм таатай орчин суурин болж өгдөг учраас зүрх судасны өвчлөл ихсэх цус арах тийм ээ гэх мэтлэн чихрийн шижин тархалт гэх мэт өвчлүүд нь бол их үндэс нь болдог ийм сөрөг нөлөөтэй учраас давсыг багасгах ийм айн бол зохион байгуулагдаж байгаа. 3 дугаар сарын 25-наас бол эрүүл мэндийн яамнаас давсыг хоолны хэрэглэнээс хасъя гэсэн ийм уриалгатай 7 хоног энэ үйл ажиллагаа явагдаж байгаа. Энэ үйл ажиллагааны хүрээнд бас манай иргэд хэрэглэгчд маань иргэд аж ахуйн нэгжүүд маань бүтээгдэхүүндээ болон хоол хүнсэндээ давсыг аль болохоор хэрэглэхгүй 7 хоног ч гэсэн биедээ одоо нэг эрүүл мэндийн төлөө бас давсыг хэрэглэхгүй байхыг уриалж байна. Давсны өлөвдөл хэрэглээ нь цусны даралт ихсэх, яс сэргэж болно, зүрхний шигдээс тархины цус харуулт ходоодны хавдар зэрэг өвчний анхдагч эрсдэл хүчин зүйл болж олон сая хүнийг эрт нас барахад хүргэж байна. Давсны хоногийн хэрэглээг 5 грамм хүртэл багасгахад тархины цус харуултыг 24%, зүрх судасны өвчнийг 18%-аар бууруулж, жилдээ бүс нутгийн хэмжээнд 600 мянга, дэлхийн хэмжээнд 2.5 сая хүнийг дээрх өвчнөөс үүдэлтэй нас баралтаас сэргийлэх боломжтойг дэлхийн эрүүл мэндийн байгууллага тогтоосон байна. Цалин тэтгэврийн зээлийн журамд 2019 оны 1-р сарын 1-ээс өөрчлөлт орж, иргэдийн хэрэглээний зээлд хөл хороо тогтоох шийдвэрийг Монгол банкны мөнгөний бодлогын хорооноос гаргасан байдаг. Мөн бараа үйлчилгээний импорт нэмэгдэж, хэрэглээний зээлийн тэлэлт өрхийн төсөвт өрөөнд дарамт үүсгэж эхэлсэн. Зээл хурдтай өсөж өрхийн өрөө импортыг нэмэгдүүлж, санхүүгийн тогтвортой байдалд сөргөөр нөлөөлөх хэмжээнд хүрсэн тул Төв банкнаас иргэдийн хэрэглээний зээлийн хугацааг 30 сараар хязгаарласан байна. Жишээлбэл арилжааны банкуд цалингийн зээл олгохдоо таны цэвэр цалин буюу гар дээр авдаг цалингийн 18 сарын дундаж нийлбэрийн 80% хүртэлх төгрөгтөө тэнцэх хэмжээний зээлийг олгодог байсан бол 2019 он гараад 70% тэнцэх хэмжээний цалингийн зээл олгодог болсон. Ирэх сард буюу 4-р сарын 1-ний өдрөөс эхлэн 60% тэнцэх хэмжээний хэрэглээний зээл олгохоор болсон шийдвэрийг Төв банкнаас гаргасан байна. Ингэснээр таны авчруулах зээлийн хэмжээ өмнөх оныхтой харьцуулахад 20%-аар буурах юм а. Бүртгэгдэж буй зам тээврийн ослын дийлэнх хувь нь жолоочийн буруутай үйлдэлээс шалтгаалдаг бөгөөд 2018 онд бүртгэгдсэн ослын 4.3% буюу 1230 осол нь жолооч тээврийн хэрэгслийн хурд тохируулаагүйгээс шалтгаалж гарсан байна. 2018 онд
тээврийн хэрэгслийн хурдыг тохируулаагүйгээс шалтгаалсан нь осол 49.8-аар өссөн ба үүний улмаас 104 хүний амнаас хохирсон. Хурд тохируулаагүйгээс бүртгэсэн зам тээврийн ослыг аймаг дүүргээр навч үзвэл Төв, Унгав, Дундгав аймагуудад нийслэл хотод Баянзүрх, Сонгон архын дүүргүүдийн аслагдсан замуудад хамгийн их бүртгэгдсэн байна. Он гарснаар эхний 2 сарын байдлаар гэхэд улсын хэмжээнд хурд тохируулаагүйгээс шалтгаалж 152 осол бүртгэгдсэн. Нийт ослын 3.8%-ийг эзлэж байх боловч учирсан хохирол хүний эрүүл мэнд ноцтой байдлаар гэмтэж амнасаа алдах тохиолдол нь өндөр байна. Иймд хурднаас шалтгаалсан ослыг бууруулах гарч болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор улсын хэмжээнд хурд нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Хурд тохируулаагүйгээс олон улс орны зам тээврийн осол гарах үндэс нь хүчин зүйл болдог ба энэ нь шинэ залуу жолооч нартай холбоотой байна. Хурдыг 1 км/цагаар нь бууруулахад зам тээврийн осол 4-5% буурдаг гэж олон улсад үздэг байна. Автомашинаар хурд багтаа явах тусам ослын үед хохирол бага учирдаг тул жолооч та хурдаа хасаж тогтоосон хязгаарыг мөрдөж хөдөлгөөнд оролцсон. Бүгд найрамдах Солонгос улсын хууль зүйн яамны цагаачлалын албаны мэдээнд 2018 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн байдлаар Монгол улсын 46243 нэргэн тус улсад урт болон богино хугацаагаар оршин сууж байна. Тэдний 22380 эрэгтэй бол 23906 эмэгтэйчүүд байна. 2017 онд 45744 нэргэн оршин сууж байсан бол 2018 онд 46243 болж 109%-аар нэмэгдсэн байна. Аялал жуулчлаар 20220 их сургуулийн оюутан 4411, хэлний бэлтгэл 4397, гэрээт ажилчин 6190, оршин суугчийн гэр бүл 1187, хамтран амьдрагч 3124, солонгос хүнтэй гэр бүл болсон 1801, бусад зорилгоор 4913 нэргэн бүгд найрамдах Солонгос улсад оршин сууж байна. Нийт иргэдийн 33.1% буюу 15286 нэргэн хууль бусаар оршин сууж байгаа нь өмнөх онтой харьцуулахад 3353 нэргэн буюу 28.1%-аар нэмэгдсэн байна. Бүгд найрамдах Солонгос улсад оршин суугаа гадаад орнуудын хууль бус иргэдийн тоо дундж нь 14.1% байхад манай иргэд үүнээс 2.4 дахин их байна. 2018 онд Монгол улсын 118783 нэргэн бүгд найрамдах Солонгос улсыг зорчсон. Өнгөрсөн онтой харьцуулахад 9.8%-аар өссөн байна. Том малын зүй бус хорогдол 2018 оны эхний 2 сард улсын хэмжээнд 165.9 мянга болж өмнөх оны мөн үеэс 543.7 мянгаар буурлаа. Том малын зүй бус хорогдлыг төрлөөр навч үзвэл ямаа 84.3 мянга, хонь 59.2 мянга, өхөр 15 мянга, адуу 7.3 мянга, тэмээ 116-гаар хорогдсон байна. Нийт хорогдсон малын 50.8%-ийг ямаа 35.7%-ийг хонь эзлэж байна. Улсын хэмжээнд өвчнөр хорогдсон мал 2019 оны эхний 2 сард 1.8 мянга болж өмнөх оны мөн үеэс 7.2 мянгаар буурсан байна. Монгол улсын хүн амын нийт нас баралтын 77%-ийг халдварт бус өвчин эзлэж байна. Дэлхийн хүн амын халдварт бус өвчнөөс шалтгаалсан нас баралтаас 6 пунктээр өндөр байна. Үйлдвэрийн аргаар боловсруулсан хүнсний бүтээгдэхүүний 83.6%, нийт хоолны 81.6%, давс ихтэй байна. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн судалгаагаар 15-аас 64 насны 3 хүн тутмын нэг нь 70 нас хүрэхээс өмнө зүрх судасны өвчин, чихрийн шижин, амьсгалын замын архаг өвчин болон хор тавдрын аль нэгээс нь шалтгаалan нас барах эрсдэлтэй байна. Насанд хүрсэн 10 хүн тутмын 8 нь 5 граммаас их хоногт дунджаар 11 грамм давс хэрэглэж 19.5% нь давс ихтэй хоол хүнсний талаарх ойлголт мэдлэггүй байна. Үйлдвэрийн аргаар боловсруулсан хүнсний бүтээгдэхүүний 83.6% нь, нийтийн хоолны 81.6% нь давс ихтэй байна. Нэгдсэн улсын байгууллагын 2030 он хүртэлх тогтвортой хөгжлийн зорилтод 2025 он гэхэд дэлхийн хүн амын давсны хэрэглээг 30%-аар бууруулахаар Монгол улсын давсны хэрэглээг бууруулах үндэсний стратеги 2015-аас 2025 онд хүн амын давсны хэрэглээг 2025 он гэхэд 2013 оны түвшингээс 30%-аар үйлдвэрийн
аргаар боловсруулсан хүнс болон хоолны давсны агуулмжийг 40%-аар бууруулахаар тус заасан байна. Давс ба эрүүл мэндийн дэлхийн хөдөлгөөний санаачлагаар улс орнууд давсны мэдээлэл сурталчилгааны 7 хоногийн жил бүр 3 дугаар сард тэмдэглэл өнгөрүүлдэг. Энэ жил хоолны давс ялангуяа хүүхдэд өгч буй хоол хүнсний давсыг багасгах, улмаар давсыг хоолны цэснээс хасах асуудалтай дэлхийн нийтийн анхаарлыг хандуулж байна. Уг хөдөлгөөнд Монгол улс 2012 онд нэгдэн орсон бөгөөд энэ жил давсыг хоолны цэснээс хасын урайнд дор эрүүл мэндийн яам, нийслэлийн эрүүл мэндийн төв, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, боловсрол, соёл шинжилгээ ухааны яам, мэргэжлийн хэлтийн ерөнхий газар хамтран 2019 оны 3 дугаар сарын 25-ны өдрөөс 4 дугаар сарын 1-ний хооронд тэмдэглэж байна. Дараагийн мэдээ. Аймгийн статистикийн хэлтсээс хүн ам орон сууцны 2020 оны тооллогын бэлтгэл ажлыг хангах хүрээнд сумын тооллогын төр товчооны гишүүдэд тооллоготой холбоотой мэдээлэл өгөх сургалтыг шат дараалтаа зохион байгуулж байна. Аймгийн 18 сумыг 5 бүстэй хуваасан бөгөөд өнөөдөр төвийн бүс болох Улаангом сумаас сургалт эхлэж байна. Хүн ам орон сууцны 2020 оны тооллогын аймгийн комиссийн төлөвлөгөөний дагуу тооллогын бэлтгэл хангах ажлын хүрээнд бүсчилсэн сургалтууд явагдаж байна. Төвийн бүс буюу Улаангом сумын статистикч хүн ам орон сууцны тооллогын төр товчооны гишүүдэд зориулсан сургалт өнөөдрөөс эхлэн зохион байгуулагдаж байна. Сургалтаар хүн ам орон сууцны тооллого ямар хууль эрх зүйн хүрээнд явагдах, ашиглаж болох арга барил, зорилт ач холбогдлын мэдээллийг төр товчооны гишүүдэд олгож байна. Тооллого ямар эрх зүйн хууль эрх зүйн хүрээнд явагдаж байгаа, за ямар аргуудыг ашиглаж байгаа, за ямар зорилтын хүрээнд ямар ач холбогдолтойгоор явагдаж байгаа юм бэ гэдэг хүн ам орон сууцны тооллогын 2020 оны тооллогын дэлгэрэнгүй мэдээллийг өгж байгаа. За мөн энэ тооллого маань ямар үзэл баримтлалын төвшөнд бас явагдаж байгаа юм бэ те? Ямар за тэгээ гол зорилго маань бол энэ тооллогын маань онцлог нь бүртгэл суурилсан аргыг бол ашиглаж байгаа. 90% бол ашиглаж явуулна. За тийм учраас төрийн мэдээллийн сангуудыг хооронд нь тулгалт хийх ажлууд маань энэ сараас эхлээд хийгдэж байгаа. За энэ дээр бол манай төр товчоо тооллогын сумын багийн төр товчоонууд дээр бол эрүүл мэндийн салбар, боловсрол, халамж гэдэг энэ бүхий л төрийн мэдээллийн сангуудыг шинжилж идэг баяжилтыг хийж идэг хүмүүс маань бол төр төвчөнд бол цагшинжаараа бол томилогдсон байгаа. За энэ тэгээд хүн ам өрхийн мэдээллийн сан дээрээ тулгуурлаа бусад төрийн мэдээллийн сангуудыг нэгэн зэрэг шинжлэх, хоорондын мэдээллийн тулгах ажлууд бол энэ бүсийн сургалтаар бол хийгдэнэ. Мөн энэ дадлаг ажлаараа бол тэр боловсролын мэдээллийн сангаас хүн ам өрхийн мэдээллийн сантай ямар мэдээллүүд нь хоорондоо уялдаж холбогддог юм бэ? Эрүүл мэндийн сангаасаа юу нь холбогдох юм? За төрийн мэдээллийн сан нөгөө төрийн албаны зөвлөлийн хөтөлбөр эрхэлж байгаа ажиллагчдын төрийн албан хаагчдын мэдээллийн сангуудаас хүн ам өрхийн мэдээллийн сантай ямар мэдээллүүд нь тулах юм бэ гэдэг энэ тулгалтуудыг яг анхан шатн дээр нь сум багийн төр товчоонууд дээрээ яг дадлаг ажлуудыг хийж энэ сургалтуудыг бол зохион байгуулж байна. Хүн ам орон сууцны 2020 оны тооллогын бэлтгэл ажлын хүрээнд 18 сумыг 5 бүс болгон хувааж бүсчилсэн сургалтыг аймгийн статистикийн хэлтсээс шат дараалтаа 4 дугаар сар хүртэл зохион байгуулахар болсон юм. Өнөөдөр хамгийн их хүн амтай Улаангом сумын хүн ам орон сууцны тооллогын төр товчооны гишүүдэд болох 80 гаруй хүнд сургалт зохион байгуулж байна. За өнөөдөр хүн ам орон сууцны тооллогын төвийн бүсийн сургалтын үйл ажиллагаа эхэлж байна. 2020 онд хүн ам орон сууцаа Монгол улс тоолохоор шийдвэр гарсан байгаа. Монгол улс ер нь 10 удаагийн тооллогоо үүссэн байгаа. 1918 оноос 2015 оны хүртэл 10 удаагийн сонгуульд 11 удаагийн тооллого бол хүн ам орон сууцны тооллого хэлбэрээр явагдахаар шийдвэр гарсны дагуу өнөөдөр төвийн бүсийн сургалт маань эхлэж явж байна. Ер нь 2020 оны сургалт маань ямар гол зорилготой байвал хүн амын мэдээллийн санг нэгтгэх ийм гол зорилго байгаа. Энэгээр бид эдийн засгийн үзүүлэлт болон цаашид Монгол улс ямар чиглэлээр яаж хөгжих вэ гэдэг чиглэлийг бол тодорхойлох юм гол чухал тооллого болох юм а гэж бодож байгаа. Энэ удаагийн сургалтын болголоо ач холбогдол маань хуучин бид нар бас уламжилт хэлбэрээр хүн амаа тоолдог байсан. Одоо бол уламжилтын бүртгэл гэсэн хоёр хэлбэр дээр тулгуурлаж тоолох гэж байгаа. Уламжилт хэлбэрээр 10%, бүртгэлийн хэлбэрээр нь бол 90%-ийг тоолгоо. Энэ удаагийн сургалтаар бүртгэлээ бүр улам болцжуулж, бүртгэлийн мэдээллийн сангаа
чанартай сайн гүйцэтгэх чиглэлийг нь одоо энэ сургалтын гол очоод үйлдвэрлэж үзэж байгаа. Тоолгын бэлтгэл ажлын хүрээнд аймгийн тоолгын комиссийн анхдугаар хуралдаанаас гарсан шийдвэрийн дагуу Харьяа нутаг дэвсгэрийн гудамж талбай нэр байр орон сууцны хаягжилт дугаарлалт хаягийн мэдээллийг цэгцлэх талаар тодорхой ажил явуулж нэг хаягтай болоход анхаарах сумын төвшөнд иргэний бүртгэгч газрын даамал нарын хамтын ажиллагааг сайжруулах иргэдийн бичиг баримтын зөрчлийг арилгах засаг захиргааны нэгдүгээрээр тухайн өрх амьдарч байгаа үнэн зөв хаягаар бүрэн бүртгэх арга хэмжээг авах ажлыг холбогдох хууль тогтоомжийн хүрээнд зохион байгуулж байна. Дараагийн мэдээ амжилт спиннинг клуб байгуулагдаад 1 жил 6 сар болж байна. Энэ хугацаанд үйлчлүүлэгчдийнхээ дунд би жингээ хасмаар байна уралдааныг 3 дахь удаага амжилттай зохион байгууллаа. Спиннинг спортоор хичээллэж өөртөө эрүүл мэндийн томоохон хөрөнгө оруулалт хийсэн тэмцээний ялагчид шагналаа гард навлаа. Дэлхийд өндөр түвшинд хөгжиж байгаа хамгийн эрүүл аргаар турах жингээ хасах боломжтой спиннингийн спорт увс аймагт хөгжөөд удаагүйч тухайн спортоор хичээллэх сонирхолтой хүмүүсийн тоо өдөр ирэх тусам нэмэгдсээр байна. Амжилт спиннинг клубаас үйлчлүүлэгчдийнхээ дунд би жингээ хасмаар байна зорилттой уралдааныг 3 дахь удаага амжилттай зохион байгуулж идэвхтэй хичээлдэж хурдан хугацаанд жингээ хасаж чадсан ялагчдад шагналыг нь гардуулна гэлээ. Уралдааны ялагч энэ хугацаанд 7.9 кг-ыг хасаж яджээ. Илүүдэл жингээ хасах болно бас суугаа ажиллах хүмүүсүүд маань хөдөлгөөнд дутагдал маш их орсон байдаг. Учраас бид нар нуруу үзний асуудал нэлээд тохиолдох учраас энэс гарахын төлөвлөгөөийг хичээсэн байгаа. За ингээд нийт олон гомчуудтай хандчлахад бол ямар нэгэн бүтээгдэхүүн хэрэглэхгүйгээр цэвэр хөдөлгөөнөөр эрүүлэр жингээ хасаж бас эрүүл мэндэд анхаарал тавьцгаая гэж уриалъя. Би одны спиннингээр хичээллээд 65 600 орж ирээд 7.900 хасч тэргүүмээр эзэлсэндээ маш их баяртай байна. Одоо залуустай уриалж хэлэхэд спиннингээр эрүүлэр жингээ хасаж маш идэвхтэй одоо амьдралыг эхлүүлцгээе гэж уриалмаар байна. Энэ хугацаанд бол манайх Бээжинг асмараа 1, Бээжинг асмараа 2 тэмцээнэ зохион байгуулсан. Одоо манайх бол Бээжинг асмараа 3 тэмцээнэ амжилттай зохион байгуулж нэмэх 75 болон хасах 75-аас 2-2 оролцогч маань 4 хүн шалгарсан байгаа. Та жингээ хасаж турахын тулд янз бүрийн эм бэлтгэл бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүй спиннингийн спортоор хичээлдэж идэвхтэй хөдөлгөөн хийснээр турах бүрэн боломжтой юм а.